Наад гоо оруулаа оруулаа. Өдөржигч зүйл олж өгтөө. Би хийж байгаа юм. Өдөрж өгч үзье. Ини хийрээ. Кэт. Дуухо. Нэг юм бүх мэдчих өгөөд болж штэ. Ийм их сэргэлэн бацаа. Кэт. Бас шуурцаа. Зэ. Зэ энэ авчирсан чинь шаа. Болно үстэ. Багжин. Юу гэнэ? Багжин. Багжин аа. Чум уу гэдэг аваад хараач. Маа энийг аваад юу? Явж цаашаа юу? Энэ муу сайн мууд ингээд аваад байт. Анха. Оо. Энэ нэг хагас хилэн байна хөө. Нэмэлх үү? Маш их шүтж. Таймстэй. Таймтай. За, энэ. Энэ манай Сумья. Савандгэр байгаа юм да. За, нөгөөдхөө үзүүлчих. Наач тавьчих. За, энэ миний цуглуулгууд байгаа юм да. Янз янзын юм байна. Бүсгүй тайланд усан бүрдэл байгаа даа. Яс нуу явсаа чи тэр өвчмөчд болсон. Чи юу яаж? Сайн байна. Тэгээ яг хийцээ хаана уулзах юм? Дэрэг бараг авч ичлээ. Хөөш. Манайс нэг дөрөв сар гарамт толгоод ов их юм цуглууллаа шүү, тэ. Хэдүүл өнөө маргаш төлөцөх хөө. Юу гэж утсгаж байна аа? Угаасаа үдсэн дээрх үү? Их удалчаа. Энэ авихынч мань идэг нухч мэдэн шүү. Ус явсан дээрээ. Болон төрүүчийн сараа явуу гэжсэн чинь энэ хэдэн шар амчаа. Манайсыг уяад шүү дээ. Харин тэ. Эдтэ тэр ч үнэн шүү. Тэгэд гурвуудаа хөтмө гэсэн үү? Аа? Хангалттай. Ховоо идэм болчихлоо шүү дээ. Тэгээ хэзээ хөдлөх? Харин хэзээ хөдлөх вэ? Нойр хайх нь мэддэхгүй байж байгаа нэг өдөр явчмаар байна. Хөөш. Маргааш бүл яс. Амчих уу? Амчилгүй байх, хангалттай амч шүү дээ.
Ерөөсөө юу яа? Чи нэг хүмүүсээс авах юм аваад өгөх юм өгч үзье. За. Ага. Оо. Шинэ бил болгочих. За. Асуудалгүй. Эт. Гуруулаа ингэж гэрийн бараа хардсан байж ээ. Аа. Ой. Ээ, сайхан биш үү? Оо санснас. Чи хүн амт нь мэдгэчихв дээ. Чи одоо болдох уу? Яа. Ийм дэр би хилээ явчих уу? Тийм биз дээ. Ачиг шигээ. Дава. А? Наш. Тандрын хөр. Наад хүмүүстэй наад хогоо чи өөрөө мэдээ тараагаад өгч нүц. Бид өнөө шинд гарч байна. Харин чи хүү амт мэддэгдвэ. Ойлгосон биз? За за. Бид бүгд хүмүүс аваад одоо ингэж очлоо. Өөрсдөө л бит. За. Ой. Уунтд мэддэгдвэ. За ханаас та яла гэж найдвартай. Ой. Босцоо. Ой. Бос. Бид хэд ажлын гисгээ дуусчих шиг байна. Ингээд доошли. Яма бэлтцгээ. Энийд явах гэж байгаа юм уу? За, чамд ямар хамаатай. За, хөдлөө. Ойлголоо. За хөдөлцгөө. Чамд үнгүй шахуу алтуудад өвлчих яах вэ?
Баяжин да. Манд нэг амар гой санаа байгаа хөөхгүй. Зүгээр хоосон газар утгаал жоох юм ухаж олоод тэр цөм хийж штт. Чиз нинджат гадаа. Хөөгөө. Ман үнгүү баяжиг ээгүү штт. Зүгээр л үнгүү шаху баяжиг гэж штт. Тэр нь одоо юу гэсэн үг вэ? Яах вэ тэр хаа байсан газрын мухт байгаа нинджанууд дээр чинь. 40 тооны контейнер дүүр бараа таваар аваад очилт. Тэгээ тэд нар хэрэгтэй юм юу гэдэг юм? Арих, тамих, талах тарай. Тэр болгоноор нь хангай л та. Гол нь 8-аа бүгдийн цэвэр алтаар хийх байхгүй. Тэр ч одоо тэгээд тэр чи хадгална, муудна, байлгаж майлгана бүх асуудал шүү дээ. Тэгжээснээр тэр доор нь эндээс нь авчихсан шүү дээ. Бүгс бодчихлээ. Яах вэ? Миний бодоод байгаа гол юм болохоор би нэг тэнд очиод 8 чи шиг 8 хийх гэдэг байгаа биш байхгүй. Зүгээр наа 8 хийгээл цаана гаруудаа самуулах гэдэг байгаа байхгүй. Наа чи асуудалтай шүү дээ. Гайгүй дээ. Чи үүс энэ асуудлаар тэгэл бодчихлоо байхгүй заа ёо. За үз. 50-50 хувь гэхээр миний чи оруулсан оролцоо хувь нэмэр тус үнэхээр арай л багтах гаднаа. Миний өөрөө 60% аваад чамд 40% нь өчөйд хөө. Тоглож гэнэ үү те? Тоглоод ах юм юу гэдэг юм? Мэ. Дараа уулз. За яри. Багнач үгсэн найдар үлд те. Хайрамт. Угаасаа ингээ мэддэхгүй байж байгаа явцсан дээрх үү? Мань чин дансандаа мөнгө бүгдийг авчих уу? Аа? Юу нь бол нэг төгрөг болгон үржин штэ. За, юу вэ? За юу вэ? Оо байж л энэ. Яса. Бүгэн мэрсэн дээ. Асуудалгүй. Нөгөө төлө олсон уу? Тэр чинь тэгээ манийди бондгоруудыг аваа хамгаалаад байх хүмүүс юм байна. Өө ямар ч асуудалгүй. Орчлоо. Үн хайш нь бол хөөрэ. За. Бодлоо хүн чулко буумууны байгаас. Таар гавх юм уу? Зүгүр зүгүр асуудалгүй. Ямар ч асуудалгүй. За зүгүү. 3 хоногийн дараа хүнд мэдтэхгүй байж үлээ. За. Өөр үүдэл. Чи нана намаг учрал байж чадах уу? Байна даа. За би яваад чи заяа. Бана. За юу вэ нөхшөө? Байжлаа нь юу вэ? Тайван дөө. Чи яасан миний нөгөө эртэд ярьсан юмны талаар бодож үзсэн үү? Чи жинхнээсээ ярьсан. Би юу гэж бодлаа яах вэ? Жинхнээсээ л ярьж штт. Оо чи юу тоглож байгаа юм ах гэж үзсэн штт. Заг сэтэрч аа. Хаагур юу хийж ин да? Оёо. Аагаа гуйлагээ салмын гадаа байж байна. Аа тийм үү те. За сэтгүүл завгүй байгаа мэн те. Мен дараа яри заа юу шо. Тэр хартаа тэр цагаан машин дотор байгаа. Хин хин байгаа. Амглан сайн анхаа гурав. Тэр хартаа сайн хөө мөнгө цүнхэлцэн явж байна. Харж л өштэй юу сүртэй юм бэ? Дар мараа авалт. Итэр хэзээ өглөө чи? 3 өдрийн дараа. Яг хаана чи? Тэрийг бол хэлэхгүй л гэсэн шүү дээ.
чамаар яхаж байгаа. Хамгаал болох гэж байгаа мó. Тийм яасан. Таас үнэрэж хамгаал болох юм да. Юу ярьж байгаа? Би ч бас муучгүй тахкандгийн хар бүстэй шүү. Зас тэр яах. Эдэр чамаа тэгээ хэдий өгч байгаа. Сарын 500. Би чамд хоёр нуглаад сарын саяг үе заяа. Чи яг очиод яг хаа нүцсэн. Юу хийж чи? Нэг нэгэнгүү эдний талаар мэдээл наа төхрэхтэй. Гол нь яах чам? Яач ч болно штт. Заа, би ингэ явла. Боо боо. Яри зөө. Мөнгө эзэх чам. Тэгж хагаад үгэн штт. За, явла. Боо боо боо. Нүгэрэдсэн төгсч юм штт. Дажгүй л унаа минь. Авна үстэ. Гэхдээ чиний ярьж ирснээр ч мяа юм штт. Аа? Мяа юм штт. Чоод мяа зааж яах та мэ? Ярьж орчод. Зас, тоглол бас. Ав яв. Гэр хүн ярьсан даа штт. Аха. Хөш. Манайс ч одоо машин хэрэг болж шүү дээ. Чонд хөдөөр явчихаар юмдах юм байна уу? Хямдхандаа хэр зэрэг? Байгуул. Тэр яа чинь? Дажгүй шүү дээ хөшөө. Гайгүй өгчүн. Гайгүй дээ хэддэх юм. Чамд өмлөхэд явах вэ? 4 сая төгч шүү дээ. 4 сая. 3 сая төгч. Шууд 3 сая. За явах. Чамаагүй дээ чи 3 сая төгч. Шууд унаа явчих. Үгүй юу л таах шүү. Жохон асуудалтай байгаа. Ганц хоёр хийх юм байгаа. Тэгээ мэн чи янзлчаад маргаа шарий манай гараж дээр ирд авчихгүй. За. Маргаа шарий тий. Тий. Наад чи тэгээ проблем чи гэдэг арай хий салуу чи биш. Аа. Асуудал за тагуулсан юм аа. За баяр таах шүү. Хам нэмэс шүү дээ одоо ингэж. Yes. Ой анха. Сатга хараа. Чи одоо юунда сэтгэл санаагаар унаад идэв бүү ша? Ой. Байг үстэй юм шиг. Хөдөлгөртэй гараж тавцгаад болчихгүй да. Тэр ширэнг авчлаа. Гүү бүр төлж төлж бүр. Гороон байж арай ч үг өчөгдөр лисэн дууссан шүү дээ. Хөөш тэгтээ найс машин байгаа ч дээ ой. А? Шаш. Энд байсан юм уу? За юу нөхшө? 50 дээ. Юу вэ? 50 тань байж лээ шүү дээ. Сайн сайхан ажилласан. Мань яхад явдаг газараараа яваал. Хийдэг юм аа хийгээл хэвэндэл шүү дээ. Чавар чаараа оо сонь сайхантай байгаа сургасан сууд наашлаа шүү дээ. Сонь сайхан юм чих байна ахш. Танаа нөгөө амглан а сайхан ирээ явсан. Над нэг машин зарчаад оронд нь энийг авсан. А энийг авсан юм тий. А хард. Хөдөө гадаа явах ажилтай гэсэн. Тэ нэг жоох юм хийх хэрэг болов. Янслаа гэж энэ да. Яг энэ талаар чамтай ярих. Нилээ хэдэн цасны ажил байна да. Болж байна хэвшээ. Марцнаас үзэх юм байвал хөшин чинь бас нэг үзчихнэ гэж байгаа. Чич нэр аваа ноцолчдөг байлоо те. Аа бас ноцолдвол ноцолтно. Зяц. Бүх юм ойлгомжтой өстэй. Ойлгомжтой.
анхаарлаа хат яа. Ямар амир ширүүн гарч ирт юм. Өө чи энэ дугуй харалтаа. Ингиж гарч ирэв чи яаж вэ? Мэдсэн маань тний анханасаа юу одож дагуулж гардаг байна. Мушаар банзал минь чамд юу нэмэр хамаатай. Тийм бол тогтолтой юм азгүй навш минь. Юу гэдэг байгааг хүлээгүй. Чамааг бол зөгсөн ч яадын навш минь. Анханасаа чамааг юм дүүрсэн тэнэг гэж мэдчихсэн. Юу гэнэ чи? Юу ч чадахгүй чи ямар их даруулцдаг навш вэ? Чи орондоо ирэв чи хаа нэг юм уу нусгай минь. А би чамааг халтаа муу зурцсан минь. Чи нана зогс чи. Хой зогс. Нааш өрөөд ирсэл буудлаа шүү. Нааш хурдан нааш буудлаа шүү. Манисик чигнээс баяцсан уу? Алтан шунаг бол тэгэн шүү дээ. Бид нэр нийт 370 сая төгрөгөөр 30 орчим килограмм алт авсан бол хамгийн багадаа 1.9 тэрбум төгрөг болно гэсэн үг. Гэхдээ манис нэг л биш ээ. Яс. Юусе биш үү? Яа. Юу яав гэж? Ингээ явж байгаа хүмүүс мөн үү? Аа? Гү бид чи баяжчаад байна, ойлгож байна уу? Тэр бүмтүүд болчоод байна. Гү орилчлаа жоох хөстөө үсттэй аа? Гуруу ирээд иж байхгүй юм гэтэл. За наадчих ил хилээд ээ шүү дээ, алд минь аа? Яа нэр чангарын дүр тогсооргод бүр яаж ийм гэдгээ мартсан шүү дээ. Одоо айх хэрэггүй шүү дээ. Хэдүүл нэг сайхан сэтгэл онгойт л сэтгэлээ. Бүр тэлтэл сайхан орилё л доо. Ха? Э дэм яах вэ? Ягар дэмээ дээ. Мэдк би юу н бүхэн дуусны дараа л баярлаа гэж боддоо шүү дээ угс. Ёо. Чи яач утга? Мань хүн өөрөө худлаа шокод орчоод тэрэгдэг гэж штэ хараа. Үн шок. Чи шокод л орчихсон биш чи? За солиороо. Чи шокод орчоод байна шнэ. Та хоёр юу нэг ингэж яхаа болироо. Юу гэсэн үг юм? Чи шокод орцсон. Биш та хоёр над татаархад. Юу татаарах юм? Над чи ингэж орилж чадахгүй дээ. Чинхэн баян залууч үүсэж төд юрчин. Ацгүй. Над чи хитэн дэ шигтэй хатмын. Чүмүү хүн алчаад юунда баясаад байгаа юм бэ? Чүмүү ахиад нэг л хүн алхаад үсэрээ. За юм уу банд минь. Тэр ч өөр их л цухтаа байсан. Тэглээгээ чи тэрийг алхахэрэг байсан юм уу? Ахиад чамайг нэг л хүн алсан бол би чамайг энэ өөр их хоёр гараар алан шүү мэдүү. Оо банд. Юу ч алсан билэн байх шүү.
Чи над нэг юм харалт. Чи энэний уучрыг нүртэл олчихгүй маа. Ой. Наадах чи угаасаа надад тохирохгүй гэдэг нь мэдчихсэн за. Наа усмсэ оогуулж авсан ч аа. Аа. Наача та. Гэрлүүлэн харин гэсэн чинь сэтгэл бүр дагтаад болдог. Найдсан та хоёртаа үнэхээр их баярлж болдог шүү. Миний зүрх сэтгэлд байнга үргэлж. Гэхдээ гэрлүүгөө явах нэгтэр сэтгэл амар гоё байгаа үсттэй. Гэхдээ тийм байгаа үсттэй. Аа? Түрүү чи болсон бүх зүйл маний шин буруу хөшөө. Наа чи нэгэж тийм гарахгүй. Амлаа. Их ажил юм нэг барьна өстэй. За яах тгий. Та нар юу нэг хадтай хүмүүс шүү. Миний хийсэн бүх ажил бүтдий. Тэгэхээр бидний энэ удаагийн ажил ч гэсэн бүтэх болон заа юу. Би та нарт угаасаа харуулна заа. Ойртчихно. Одоо 5 км. Зогсчих. Эндээ отоцгоё. Төлөвлөгөөгөө мэдж байгаа өстэ. Мэдж байгаа. Юу ч болсон байсан. Бүх зүйлийг би ихтүүлэн шүү. Заа юу. Ойлгомжтой. Манай сэгэн чанга царай зогсож байгааг. Хойно машиныг дээрэндээ даваачих юм. Чи ч одоо юу гэсэн жороод байгаа юм бэ? Өдөр толгой мэрэд. Яс амны мэддэггүй чи ч одоо. Хөөш! Хүчи байж л да чи! Муу аймхан муу хулгаач. Хөөй! Хоёр километр. Чи машин шаша алга болчихно гэдээ олон мэрэд зяасан. Энд тэгээ ядчихт. Гадаад яваа юм гэх шүү дээ. Очоод туслахад юу нь болохгүй багт. Жохо орч байгаа асуучих. Чанглэр ярина шүү дээ. Багцэр гадарлана. Hello. Hi. Hey. Bad car problem. Аа, Монголд та. Монгол гэж юм. За сайн байна. За сайн уу шүү. Юу болов? Энэ машины мотор зөвчөөд. Оо тэгээ бүр таг. Хөөш. Хүч мээн гарил дээ хөөш. Нана байж. Хой амга. Ой чи хаши. Ага. Өөр хүн байгаа мó. Алха! Зогсч юм уу? Орон! Зааш яваа нь шүү!
Ашиг. Юу бол? Тэг чи гэдэг. Яаж нэ ус ашиг. Хөтлөв зүрх. Аа. Утлаач тач. Юу? Сайна. Сайна. Ой ой ой. Таш өчи. Таш. Таш. Чи явахта манийга мартав гарцсан юм шиг байлаа шүү дээ. Одоо танив уу намайг? Навш чамаг ийм хүн болгож чаарсан. Би уугна. Заа гэвэл яаггүй хүн юм байна. Гэхдээ яах? За тэр чи яах? Овоо юм цуглуулсан гэлөө. Тэр чи хараа одоо шалчих юм заа юу? Машин дэжгүүд огсон мэд. Та нар ч юм бүр анхнаасаа төлөвлөсөн байсан биз дээ. Сайн уу? Сайн уу тав. Дэжгүүр. Аа чи зөв юм байна. Цаг төлөө төтөр. Чимээгүй байл. Шар алта. Тэр яах вэ? Бурдан зөө. Сувья. Иш тусч. За. Намайг та ижигэд явдаг өдрөөс хойш би гацдаг хүмүүстэй холбоодох болсон. Тэрнээс өмнө бол бодсон сас юм үнэндээ байгаагүй шүү. Та нар намайг орхих хэрэггүй л байсан юм да. За урдаа ажиллаа даа. Монаш! Хөтлөө зүгээрээ та нар. Чамаг та монаш! Байд, атач хөгч нь тутаа юм аа. За урдлаа, урд, урд, урд. Нэг л цодо бүх зүйл ингэж ирсэн болохоор би танаагаас гарлаа. Баяртай. Ноцнод. Тэгээ өнөөдөр өгчээд маргааш дахиад төрнө гэсэн үг юм уу? За уучлаарай өгшөө. Юстай харин мамглангаас уулж дахин гих боломжгүй болчихлаа. Шат бархат дэжтэй өгшөө. Амга чи энэ хөвөлдөнд оролцсон юм шүү. Яасан? Багна сумья гэл дандаа харсан царайнууд энэ өнөөдөр ингэж явахыг яаж мэдхин чи угаасаа бүгдийг зохион байгуулсан байж таараа. За анда тайван багаар. Мон давш минь. Чи тэгээ дээрмтх мөрөөрө дээрмтхгүй. Хүний ам хорох нь шүү дээ. Аа шүү дээ. Юу ярьта? Юу ярьта? Чи угаса хулгаач хэвстэй. Ноосч яд ноосч. Амга
Чамаг бороогүй гэдэг мэднэ. Хоч чамд санаатай тэгж хэлээгүй чи мэдчихэе үстэ. Тэвстэ. Оо цоцолч чам байна уучлаа. Та хурсан би талттай ч хурсан хэсэг хугацаанд ч гэсэн маань хэ тэр бүмтэн болж байцсан тийм эцтэй жанартаа уулзах гац чи я кани ур зүгийн хилийн зурс дээр нилээ явах үү те харин наа чи уулзах газрын уртрог өргөрөг GPS дэж тед нар чин тэгээд энийх хэмжээний алтай явах бэлэн мөнгө яг байгаа мó би бүгдийг зөвхүүлцээ санаа зовлоо хэрвээ чи намайг хуурах гэж оролдвол юу болохыг мэдж байгаа зү тийм юм болохгүй лах гэж найдаж байна. Би ч гэсэн найдаж байгаа шүү. Заа юу. Оо, ямар тэгсэн бэ? Хашара. Юуи. Чи яаж мэдв? Хүчтэй бахан ус усны ачаар л битлээ шүү дээ. Юу асан? Аа, хойноос бүр амар шуур гарч байна. Манус бүр. Исний хүмүүс болчихчихлээ. Гуру. Хоёр. Нэг. Ёй. Одоо яах вэ? Яах юу ах вэ? Ухна шít. Алт толгоос ч хэцүү юм шиг байна. Айгүй. Өшөө жоохон шуурсан бол машинтайгаа алттайгаа юутай итгээ булшлуулах байлаа шүү дээ. Харин ч бид нар азтай. Энд та нарт хэрэг болно үстэ. Үгүй яг. Чадна үстэ майк. Асуудалгүй шүү дээ. Тэндээс нухчих. Окей. Анха. Оо. Тэг азгүй толгой юм аа. Харин чадстай юм шүү. Яагаад? Энэ нэлснээс чинь машин гаргаж аавна гэдэг чинь. Тамтай ажиллана. Ман чиний оронд байсан ч болоосоо гэж бодож шүү аа. Аха. Аа. Тэр айл мөн үү? Мөн л юм шиг шин. Машин гайгүй. Одоо дэжгүй. Цалагт ус өгсөн нэрэ. Ус өгсөн. Заа. Thank you.
Sana. Malçırat. Үнэт тэмээс хайрлан мессер над холж. Мессэнд өлтсөн балчрыг миний орхонд сал. Сумья! А? Наад нэг юм чи асах нь уу? А, одоо нэг үзэтгэе. Хурдан л байгаасаа та. Оо, ашгүй ашгүй. Болчлоо. А таанд ингэж байгаа юм уу те? Овчлууд! Би чамайг алдана! Сумья! Гайгүй юу гшүү! Багна! Найз чинь дугыг нөхөлчихвэ! Хиндэ гэж индэ. Айл.
хоёулаа үлдлээ штэ. Авах хүмүүс хил дээр өвшөндөөс ойрхон байгаа юу гэж бодож байна? Чи намайг тэнэг гэж бодоо юу? Чамайг алчиж миний санаа амар заа юу? Өхөр Монгол цангаа гаргаж яаш штэ. Энэ чинь бизнес. Янз янзын санаа оноо хилцлүүд гээл. Чи бит хоёр ямар мэдхгүй биш. Чи яах вэ? Өөрийнхөө дугуйсан зоочоо гараад ирвэл би чамтай нэг хоёр үг сольж болох юм. Таны хөгшин дотж байна. Ангдууд усна та. Миний сонорцноор та нар тийм их ус байна уу? Уснаас өөр малгадаа өвөө минь. Тохирлцох уу? Юур тохирлцоо гэж? Сонд бүгдийг өгнө гэвэл тохирцлоо. Та нарын дэс дайруу төргөн ёо. Болмол. Тас байхгүй шүү дээ. Чи зүгээр чимээгүй байгаа төгөлтөө. Fuck. Яс. Сумч дууссан. Энд сум алт усгээд бүгд л байна. Чи итгэ явсан чин дээр шүү.
намайг. Яс, гайгүй өгшө. Жоголцчих заяа. Хоёлаа ямаа яргуулж агна. Сумья, сирири. Сумья. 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 Сумья, сирилдэ. Сумья. Сумья. Амонош. Сумья. Алан давы чамаг. Майк, гараа тэр. Хойло эр үшиг уутчи. Хой, Майк. Чи амьд үс юм уу? Ус. Ус гинэ. Тэгэхэр байк. Ийм байх. Миний баруун гарталд энэ алт байна. Харин зүүн гарталд ус байна.
алтан ус уу? А? Ус. Юу гэнэ? Тэгвч амар юм. Байхгүй шүү. Майк. Би чамайг ахиж хизээч чармааргүй байна. Надад одоо хоёрхан балах ус байна. Яах? Нэг нь чамд зориулаад үлдсийн нөртөө зориулъя. Заац. Замаал. Итгэн газар дэх хийдөө. За тэгэд Майк амьд гарахыг хичээд юм штэ. Хэрвээ чи амьд гарч чадахгүй бол хоёлаа нөгөө ертөнцид уулзъя. Баяртай. Ярс ингэж цавч ахаар өвгнөх рүү очиж усгүй. Хөлийн зайтай штэ. Би явчих дэр юу? Зүгээр. Өөр авч. Үхлэ өхлөх. Үхлэ мөн гэчэр. Ангаж өхнө гэж байхгүй шүү. Сайн их саарч байгаа. Амга. Хөөш амга. Өсөрцөн хөөш. Би чи яач? Эцгүй. Чамаг хүчин багт гэж бодлоо шүү дээ. Мохон хүтүмсэ. Тэр мэ ч ухлаг. Хөгшөө. Ингээд нөгөө гэлтгэр юм чи. Аво хийтийн өрхнөө. Төсөвшгүй нүрнэ. Мэнэс амдрал оронгоор ирэх. Хүссэн бүх юм аа. Ох. Хитүүлээ эндээс цайлаад хот доцоо жинхэнэ жарах нэ. Миний бодлоор чи ихний хүүхдэд дагуулаад л зэрлэг хаоснаас амар гэлтгэр хар тэрэг унаад гарч яваад л маньяк танаа хатлаа хаоснд амьдрдэг байхгүй юу? Маньяк дээ ихнэр хөөгддөө биш. Өдөр болгом чамаа гарч явахад цэцэг усалч хатл цэвэр агаар амьсгалах гээд гарч ирэнгээ чамтай хэд гурууг солино. Тав амьдэр шигэл байна да.
бас болоогүй. Нөгөө мангар хачна. Хамаг мөнгө макаут казанат жагаад алдаад хурж ирээд миний гэрээ үйлчлэгч болно гэд боттоо. Затах чинь энэ мотоога одоо уулсан ноцтсоор л байна. Зааш өгнөх рүүс авахгүй явсан. Тэгээд энэ болдоггүй юу? Болдог. Болдог бол портлоодуудад явуулчихсан те. Амга артист хараа усвар юм шиг тест байхгүй мэд шалгасан тасолоо ядаж хамаа залчил яадаг бол гүг миний таг наатад шүсэ залхахаар юу залхахдахгүй байна. Миний толгойд усал гэсэн бодол эргэлдээд байна. Яах вэ? Амга би тэсэхгүй нэ би үхгэ дөөштэй амга. Ага утахгүй штэ. Би тэсэхгүй. Жоо л үжил садгуул. Би явж амжиглах болч төр. Чин домоо фти хайж өхгэ дөөштэй. Юу хайж өвчөт бэ? Амга чигээ тавьд хэрэг заа. Чи тосолоо сууж болохгүй штэ. Ойлгосон уу? Thank you.
Мэн олсангүй. Дахиад олдохгүй. Маш их сүдэр төвтөл. Та юу юм бэ? Чинт юу хийж байна юм? Би гэртээ. Чи буруу замаар л явж байна дахоо. Зүг бурууг нь та яаж мэдчихэв? Чи олон сайхан хүнийг өнөчхөд өөрийг зөв замаар явж гэнэ гэж бодож байна уу? Тэд нар чинь өөрсдөө шунлаа сусъя. Би яагач вэ? Би яагач вэ? Би буруугүй. Би буруугүй. Ер нь танд ямар хамаатай? Та яаж мэдж байгаа эдрийг? Би бүгдийг мэдж байна. Чинтэс явахын тулд чамд миний тусламж хэрэгтэй байгааг ч би мэдэж байна. Тэгээд би яг яах ёстой? Би яг яах ёстой бэ? Натарыг яалах гээд байгаа юм бэ? Чороол мэд. Чамд дахин шинээр амьдрах боломж байхаа. Бас бусдын амиг аврах боломж бас бий. Шинээр амьдрах боломж юу? Надад алт байна. Алт байна. Май! Энэ тараас доошо. Хитүү хитчих. Хангалуун амьдрахад хангалттай болчих. Жоох усач. Май! Чи нэг амтаж өндөрлөж ансаж мэтэр. Чамд амьдрал бэлгэлэх болов. Хүлээ, та хүлээ л дээ. Ус, жоох ус өгч. Жоох ус. Надад ус байхгүй. Хэрвээ чи өөрийг өөрчилж чадвал тэр нарын шингэх зүгт ус байгаа. Ус. Хүлээ, та хүлээ л дээ. Ус, жоох ус өгч. Жоох ус өгч л дөө. Хүлээ. Ус. Жоох ус өгч л дөө. Thank you.
Ah!